First эсвэл ихэнт гэж бичсэн нь мангар шүү. За, дэлгүүртээ тавтай морил. Өнөөдөр хэдүүлээ дэлгүүрээ маш гоё том болгон шинэ бараатай болно. Гэхдээ аим шигтэй хөрөнд орно. Гэхдээ бид нар чадна. Лайка дараарай, subscribe хийж амжиг үзэж байгаа хан бол subscribe хийгээрэй баярлаа. Ой, дэлгэцэн дээр юу сонир курсор гараад ирвэ. За, та нарыг мэдчихэж байгаа члэн миний дэлгүүр ийм болсон байгаа. Тэгээ бид нар даасандаа 5400 доллартай байна. Агуулах дүүрэн, лангуунууд дүүрэн. Дэлгүүрээ нэг томсгох хэрэгтэй энэ зөө. Growth 6700 доллар. Даач бидэнд мөнгө байхгүй. Гэхдээ бидэнд банк байгаа. 50,000 доллар зээлэх боломжтой болцсон. 50,000 долларыг маа. Ямар амар өрөнд орчих вэ гэхгүй. Зүгээр аа, зүгээр. Дэлгүүр томорсон. Харээ. Өө, тэр цаашаа онгоцсон. За, одоо эднэрийг гоё янзлаад тавина да. Окей. Ингээ тавьчихар чинь яах гэдэг өлээ. Манусын лангу жоохон сонирн болох гээд байна тийм үү? Ихэр вэ штэ. Лангууга бүгдийг яг ингэж өөдөөс нь харддаг хിവэр нь байлгаа тэхөө. Тэнгүүтлээ энэ хөргөчнүүдийг хөдөлөө жоохон өөр газар руу цөлье. Яа би. Окей, яг гой олж байна. Ваа. Энэ ахгүй юу? Одоо тэнгүүтлээ ингэж дахиад лангуу тавиад, ингэж тавиад, нөгөө тийш нь харуулж тавиад. Тэнгүүтлээ энд дэ дахиад 1111111 нилээд идэг тавьчихсан байна. Окей. За, барааны лиценз авна. Дараагийн барааны лиценз. Баттер мамаа. Та ивчсэн ихний хідэн бараагаа авчээ те. Хөлдөөгчнт хийд юм байна. Хөлдөөгч. Окей, хідүүлээ одоо хөлдөөгч авах юм байна. Nice. Shelf. Fridge. За, тэнгуэтлээ эдрээсээ 1 2 3 4 5 6. Захиалсан. Хөлдөөгч. За, ямар чичг юм бэ? Энэ одоо хаашаа харт юм бэл? Хаашаа чарсаа адилхан юм уу? За, бодвол энэ артл юм шиг байна. Окей. Бас нэг хөдөлгч руугаа нэг касчинтайгаа нэг шахаад ивг. За, ингээд нэг шелф гараад ирлээ гэж. За. За, бараанууд. Энэ юу юм бэ? Сериал гэж байна шүү дээ. 5 доллар 25 цент гэж тавьчих. Окей. Энэ юу вэ? Оо, чикен энэ ара. Оо, вау. Ингээ болоо юм уу? Энэ юу вэ? Хүмс. Хүмсийг ч арай хөлдөөгч ин тавихгүй гаа. За, үжи. Гадаг тустай шелф хэрэгтэй юм байна. Пицца, хөлдөөсөн пицца. Бид дахиад хөлдөөгч хэрэгтэй байна гэж юу дээ. За, тэгвэл энийг ингээ. Хөлдөөгчийг ийш нэгээ тавьчээ. Энд бас хөлдөөгч дөө. Oh my god. Маа, зүгээр хөлдөөгчөнд орсон юм байна. Цэцгийн тос юм шиг байна те. Тийм байна. $2.65. Окей. Уу ее, ингээл дүрч юм уу? Вау. Вау. What? 0-ын цааснаас ч амар юм биш шүү дээ. А 0-ын цаас шиг л юм байна. За. Тэгвэл бидэнд 2 бүтээгдэхүүн дутуулчихлээ. 3 ч юм, 4 ч юм биш дээ. За, үчи хөлтөөгчүүдийг нэмж авах хэрэгтэй юм байна. Аа, я. Нэг хоёр гоо. Хөлтөөгч нь тамаг мөнгө өргөх гэж. Арайч дээ. Гад. Йоо, энэ гадаа машинууд ямар ядрагатай юм бэ? Тийм, миний бараануудыг дайраадай л та нар ой. Тийм, энэ ч төгжрөл үсгэдэл та. Намайг аваа яоч. Би машинтай цуг явж гээ. Па. Па. Амар ослтой юм эсвэл. За, бидний төлдөөгчийг ингэж хөрөгчийг 4-4-оор нөөдөдөөс нь харуулад төлдөөгчийг ингэж тавихаас өөр сонголт үлдсэнгүй. Тэгвэл болохгүй. 3 хөлдөөгч нь миний ард үйдсэн аа. Нөгөө 2 нь шаал өөр газар байна мэн гэж юу ах втэ. Окей. За, пицца. Оо, $9.35. Вау, $5.15. Найс. Хүмс, шаарсан хүмс шиг шүү. Хөлдөөсөн хүмс. 6.1. За, $290 юм аа. Come on. За, дараагийн зээл авъя. Дахиад зээл авна.
2000 долларын зээл авсан. Яа. Төлч чадна байгаа. Төлчнөө төлчин. Асуудалгүй. Одоо ер нь дахиад энэ шин авсан бараануудын агуулгын нөөцийг бэлдэх хэрэгтэй. Хэдүүл агуулгаа томсгох шаардлагатай байна. Нэрэ. Агуулгаа томсгоод бараануудаа нөөцлөөд шин тавиуруд нэмээд тэгж явах болохгүй байгаа. Энэс аваад дэгт хүмүүдээсээ 1 2 3 4 1 2 3 4 1 2 Oh my god 600 чиг юм амар юм бэ. Одоо бидэнд ингэж өөдөөс нь харуулж тавиад ингэж тавиад юмаа өрхөөсөөр сонголт авахгүй. За шарсан төмс. Ахаа шарсан шал. Хөлтөөсөн төмс. Шарсан биш. Хөлтөөсөн шал эсрэг утгах штэ. Come on Mugi. За ингээд дэлгүүрээ нээч да. Өнөөдөртөө хэдүүлээ. Өөрсдөө 8-аан дээрээ суун. За ороод тэр гүйн хотчээс хоосон болчихоё. Хоосон гэснээс манаха. Улаанбаатарчууд бидний хүсэн хүлээд жилдээ ганцхан удаа тохиолддог автомашингийн өдөр одоо энэ хагсаа өдөр буюу маргааш болох гэж байна манаха. Тэгээ тэрхүү автомашингийн өдрийг тохиолдуулан Innovation-ийн зүгээс гой өдрлөг зохион байгуулж байгаа хамтдаа жаргалтай нэртэй өдрлөг явуу уулангийн цэцэрлэг төрөлд одоо зохион байгуулагдана. Та нар маань Tokyo application-ийн movie зиснээс киногоо төрөөсөлж үзэн энэхүү хамтдаа жаргалтай өдрлөгт оролцох урилга хүлээж авах боломжтой. За энэ өдрлөгт маань киноны болон үлгэрийн баатруудын одоо үзүүлэн тоглолтууд, элби үзүүлбэрүүд, тэгээд кино үзэх хэсгүүд, тэгээд маш олон гоё гоё зүйлүүд болно. Тэгээд дээрэс нь гар уурлал, зурга ахуулаад газар дээр нь нугаалгаад авах гих мэтчлэн олон гоё цагийг зугаатай өнгөрөөлөх боломжтой үйл явдлууд болох юм байна. Тэгэхээр жилдээ ганцхан удаа тохиолддог автомашингийн өдөр хотынхаа өргөн чөлөөнд гоё эргчлөөтэй найз нөхдөөрөө гэр бүлээрээ цагийг зугаатай өнгөрүүлээд хөвчөлтөө даваарай. Innovation-ы хамтдаа жаргалтай өдрлөгт та нарыгаа урьж байна. За манай дэлгүүрийг сонгон хөлчлүүлсэн та нартай баярлалаа. Hey hey hey. Залуу минь. За би касан дээр байж. Энэ залууг түр ажил хийлгэхгүй. Яа энд тэ амар муха харагч байна тий цаашаа арцсан. Юу байгаа мэддэхгүй. Come on. Хөргөвчийг юу нь яаж болох вэ? Надад өөр сонголт үнэхээр алгаа тий. Дэлгүүрийн маань одоо байгаа хэмжээ одоо яалтчгүй ингэж л таарч байна. Өнөөдөртөө ингээ гүрийчээ. Тэгэхгүй бол одоо энийг аваа авчих юм бол бас хүмүүс боо юм болоод. За бичээд үгий бичээд үгий гэсэн чи юу вэ? Болооч ээ. Болооч ээ. Чи ямар их сахар авдээ? Сахар дээр хавсарч идэх талхахгүй мө гэхгүй. Өө нарийнхаа гудамжинд юу авч байгаа танара? Аа за очлоо. Тэ ээ оо инара. Найс. Вау. Шууд ингээл 90 доллар. Би амар хүртээ ахгүй юу манахаа. Тэгээд надад туслаарай. Сайн орлого оруулаарай. Би амар үртээ. Зүгээр өнөөдөр зүгээр дэлгүүрээ нээгээл тэгээл шууд 70000 долларын өрөнд орсон байгаа. За нааша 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 ком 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 ком. Пицца маань гарч ийн. Хөөй. Пицца маань гарсан шүү. Шинэ юмнуудаас. Тахианы юм ах маань гарсан шүү. А 36 9 8 за байла. О дэлгүүр томорцоо. Одоо тэр хавд нэрээ гэрэл байхгүй. Жохон балаа юм болох юм байна да. 36 доллар. Thank you. Чи ямар их нойлын цас автив бай залуу минь. Манад чи нойлын цас зөө цөөхөн байгаа гэхгүй. 102 77 шууд. Өнөөдрийн MVP 102. Йоо, зайн залуу 79 доллар гинэ арай хүсэнгүй. Өнөөдрийн MVP бол 102 байгаа. Та нарт боломж байна. Манайхан хичээгээрээ жоохон ахиухан ахиухан том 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 тор дүр юм аваад явах юм бол нэрээ зүгээр. MVP болох бүрэн боломж байна та нартаа. Амар сумлдаг тий. Цаатлын касан дээр MVP өвчж байгаа юм шүү дээ. За тэрийг тоолохгүй. Тэрийг тооцохгүй. Цаатлын касыг бол авч хилцэхгүй. Над дээр л баталгааж нь тэр MVP болоо. Уу! За энэ MVP болсон. Одоо тийм мэдрэмж төрөд нь. Ээ 100. 200 доллар дутлаа залуу минь. Тэгээ дараагийн удаа хичээгээрээ. Амар олон үйлчлүүлэгч ороод ирэхээр тоглоом гацчих шүү дээ. Амар юм бэ. Эний юу сүүдэр хаанаас тусаад байгаа гадаа наргүй байна хөөе. Тоглоом гажигдчих. Нарны гэрэл мэрэл мэдрээд. Аша аша. Аша. Ий зүгээр гялцуулаад үгүй зэё. Итгэ харьж амархаа бодсон дээр үстэ та нар. Аа? Та нар энд хонч ч магадгүй штэ наа залуу дээр бол. За, энд нэг хүү яваад байсан үгүй юу? Байхгүй зүтэ. Би ч байхгүй зүтэ. За окей.
Аа, төмс дуусцсан юм уу? Төмс байж ин да. Төмсөө ишин тавьчи. Дахианы мах дуусцсан байна. Хоёр дахианы мах авах юм байна. Шинэ бараануудаас яа, ер нь дуусчихна. За, дэлгүүрээ хай. Хэдүүл 56 үйлчлүүлэгчд үйлчлүүлсэн байна. Нийтдээ 3100 оруулсан байна. Nice. За, хар цай, цайруулагч 2 үн өссөн байна. Nice. Өсөөдлөх хэрэгтэй штэ. Өсөөдлөх хэрэгтэй. Банкны өрөө төлөөд өнөөдрийн төлөлтөө хийгээд за, тэгээд биллүүдээ төлөөд за, тэгэнгүүтлээ лиценз авнаа. 1650, come on. Тэгснээр 7 бараа юм уу? 6 байсна нэмэгдчихэж байгаа юм уу? Агуулгыг томсгох хэрэгтэй байна. Энд ч одоо юу орж багтсан юм бэ? За, өнөөдөртөө тэгвэл юу аа? Аа, барааны нөөцөл нэмээ. Хөлтөөсөн төмс маань байна, сериал маань байна, пицца маань байна. Дахианы мах энэ тэрэггүй болцоо. Ийш орцсон байгаа. За, за, шинэ бараануудаас бол гаг дутуу юм, алгаа гаг байна. Ерхдөө агуулгын нөөцөл дэжгүй гэж үзад дэлгүүрээ нээлээ. Оо! Хаалаа. Оо, цаг яваа эхэлсэн. За, за, өнгөрсөн. Миний чинь би ингэх гээд байгаа шүү дээ. Ингээд. Ингэж байрлуулах гээд байгаа шүү дээ. Би одоохон. Дууслаа. За. За, за, за. За, энэ хав ингээд суларчлаа. Одоо шинэ дараа авах юм бол хэдүүлээ ингээд явчихна. За, за, энэ ингээд хөргөгчний хэсэг. Nice. Болж гин, болж гин, болж гин. Болж гин. Хөлдөөгч бүр энэ хүртэл татсан ч яадив, тийм ээ. Болж шүү. Ерэн давгүй шүү. Одоо энэ ч дахиад ингээд, дахиад ингээд. За, за, одоохондоо дэлгүүрийг томсгох ямар ч шаардлагагүй. Одоо энэний дараагаар хэдүүлээ. Шинэ бараагаа нэмэгдээрээ төвлөрөх юм байна. Дараа маргааш. Маргааш. Yep, маргааш. Дэлгүүр маань давгүй, давгүй. Хэдүүлээ дундуур нь бас нэг бүр яг дуусах гээд байгаа бараа байвал эндээ нэмж авч тавих хэрэгтэй. Одоогор гайгүй л байна. Аа, за баярлаа. Яагаад энэ залууд дээр их очиж за би бараг чөлөөтэй явж исэн чи гоё ч юм уу дөө. Сорвалтаас үү. 1 2 3 4 5 6. Үлдсэнд нь 0 зас. Одоохоо би эдрийг гал шидэд шидэд оруулаад дахь. Манай энэ үрдэг хоёр гар уулын ингээд гадаа ирсэн бараануудыг те цааш нь тэр юурын авчи хийчдэг бол нэр үнэхээр гоё байна. Даач тийм хайр байхгүй юм да. Уу! Чист MVP гэсэн чи юу вэ? Аваад аваад 68 доллар юм уу? Ээ? Намаг скэмтэй байгаа юм шүү дээ. Амар их юм авснаа. Би ойлгохгүй. Энэ сордог жижигхэн сүүг энэ хүмүүс ер нь амар их авч удаа юм байна. Хэдүүлээ ерөөсө гэрэл асаахгүй нэг өдөр байж үзвэл яах вэ? Маргааш биелээ төлөхөд тогны мөнгө маш бага гарсан байж магад бид нар амар гой химэлттэй эко амьдрах болов. За энэ хөөе дэлгүүрийн ачаал ихсэнгүүд шууд надад нөлөөлөд байна. Байж би сейвлэт хийн. Тоглоом крашлч магадгүй мэдрэмж орж ирээд шүү. Я манай дэлгүүр хаах төгч шүү хүмүүсээ гялс юм даваарэ. Аваарэ. Аваарэ. Тавхан мэд төлтлээ. 1 2 хүн. 2 хүн. Хоёр дахь нь. Дахиад нэг хүн. Баггүй юу? Хүмүүсээ. Хурдлаарай. Маа дэлгүүр хаах гэт шүү. Эй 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 эй. Наша наша. Гүлээ эртхэн хайлгаа бодё. Фу. 117. За өнөөдрийн MVP шууд хамгийн орой. Оо 124 дал. Вау. За өнөөдөр ингэ дууслаа. Окей, хит байна. 58 үйлчлүүлэгч, 2 үйлчлүүлэгч, 2 үйлчлүүлэгчээр давсан байна. Nice. Бидэнд 3084 доллар орж ирсэн байна. Бараанд бол амирх мөнгө зарцуулсан л да. Тэгээ профит нугаса асахтай гарах нь ойлгомжтой. Зүгээр зүгээр. Гэтэ бидний эргэлт нэмэгдэж байгаа. Кейк амдарсан байна. Oh my god. No. За өнөөдөр чинь хэдүүлээ яах төлөвлөгөөтэй байгаа билээ. А тийш дээ. Тийш дээ. Шин лиценз ав. Нэг агуулгыг нэмнэ. За шин лиценз. Явах уу? Явъя, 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 явъя. Nice. За product.
шинэ бараанууд давна. Бодолтой ус өөр ус нэмэгдэж байгаа юм за. Хөргөгч, хөргөгч, хөргөгч. Дахиад нэг хөргөгч нэмж авахар болчлаа гэсэн. За тэгээ шелф, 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 шелф. За окей. Хоёр шелф нэмлээ. Окей. Оо! Бүр ямар ч мөнгө болчихж байгаа мó. Oh my god. Oh my god. Йой, харах гад шүү. $30,000 нүдэн дээр байхгүй болчихно гэж үдээ. За лиценз авсан юм да нэрээ харахгүй харахгүй. За барааны одоо ангилсан юмнууд бол нэрээ утгаа алдчихагаа. Одоо л тэгэхээр энийг хэдүүлээ тоохгүй хэдүүлээ нүдэ аниал өнгөрөх хэрэгтэй. Дэлгүүр хангалттай том болоод бүх бараанууд жигдэрсний дараагаар хэрэг болно. За сахарны шинэ хөлбөр. О боор сахар. Вау, найс. Ичист хүмүүст амар хэрэгтэй юм ороод ирлээ ой. Бишээ. 85 шүү. Хоёр цент нь хаач. Ус ийшээ ороо. Өндөг том нь. Хэдэн ширхтэн өндөг юм? 12 ширхтэн өндөг юм байна. 6 25. Бишээ. 6 30 штэ. 2 цент нь хаач. Ус хэдийн. 2 85. 3 цент нь хаач. Паста эльбовс гэнүү. 11 кин 4 цент нэмэхээр бас арай үнэтэй байдаг хүмүүс гомдлоод унаа гэдэг. Хөөе, ёо яг дайрлагч шүү дээ. What is that? What? Ногоон цай юм уу? Тийм байна. What's that? What? Coffee юм уу? Coffee light roast. Оо. Аа, лангууд утцсан. А энэ ч хөргө хөлдөгч энэ хөргөч энэ дэр штэ ёо тийш тээ ёо си ямар гэж чинь чийс вэ окей за газ дэлгүүрийн нээж мөнгө олж барааныхаа нөөцийг эдрээ гадч дүүрэхгүй бол болохгүй нь come on guys come on за ороод төр хүмүүсээ ороод төрцгээ манай дэлгүүрийн левел 1 ахихад маш ойрхон байна за ер нь юмнууд дуусах гад шүү манайха яана Яс хавтгай юм дуртай залуу гэж чи. Уснаас 3 ботл. Шинэ уснасаа 1 2 3. За тэнгүүдлээ сирнес 7. Захиалч зөө. За тэнгүүдлээ кофеноос 1 2 3. Өндөгнөөс бийж өндөг хэрэггүй. 1 2 3. 1 2 3. За 1. Ингээд авчи. Яна кас нь дүүрэ болох байлаа. Кас чинь нэмж авах хэрэгтэй баг та. Туна хана том туна. Туна авах гэсэн чи нэр мөнгөгүй болчих шүү дээ. Come on. Аалаа. Биш э юу яалаа? Баларлаа. Туна. Туна. Yes. Туна. Тэр сахар дуслаа. Шинэ төрлийн сахараас ялцхгүй бол Ёо, энэ ч бүр ингээ мангар олон сериал авцсан ч шиг бай. 129 81 1 2 3 Ямар ч асуудалгүй хил амгүйгээр өнөөдрийг давчмаар нь шүү. Тэнгүүтлээ маргаан шийдвэлээ бараагаа нөөцсөн. Сэлгээд. Яа, гэтээ амар байна. Өнөөдөр бид нар өрөө төллөө. Банкны өрөө төллөөгүй юм шүү. За өнөөдөр дууссан. Ёо. Аимшигтай юмны ард гарлаа. Аа, маргааш одоо хэдүүлээ лангууга яаж сэлгэх вэ? Би өөрөө ерөөсөө ажиллахгүй юм байна. Би мөнгө хүлээж байгаа л мөнгө орж ирэнгүүт шууд ерөөсөө бараагаа аваад ерөөсөө тэгжил явах юм байна. Oh my god, бидэнд гэрэл хэрэгтэй байна. За өнөөдрийн бил юу болсон бэ? Банкны төлөлт. Oh my god. Бил. Oh my god. Кей кей ёо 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 ёо. За амар юмний ард гарлаа. 57 үйлчлүүлэгч ямар нэгэн комплейн асуудал юу ч гараагүй азар. За. Кейкний үн өссөн. 245. Nice. Thank you. Үн нэмэгдэж байна гэдэг чинь болж байгаа юм л да. Аа одоо өнөөдрийн банкны төлөлтөө. Come on man. Мөнгөгүй. А Яна
Бид нар дампуурс. Бид нар дампуурсаа. Тэгээд $100 олонгуудаа шууд касан дээр хүн аваад, тэгээд би өөрөө орж ирсэн мөнгөөрөө шууд агуулхаа сэлгэх нөөцөө авах ажилдаа орохгүй л болохгүй байна. Одоо энэ араа гурил дуусчихын заяа. Талхаж яах вэ? Энэ араа энэ бүр дууссан байна. Тэгмээ. Энэ одоо жишээ нь хит орд юм. 1 2 3 4 5 6 7 8 орд юм уу? $100 ажилтнаа авчив. Yep. Йой, ийм зовлон тамдралд бид нар хүл тавилаа. За guys, тэгээ өнөөдрийн хамтлагийг нүргээ дуусгая. Тэгээд ямар ч гэсэн дэлгүүрөө тавсгсан, агуулгаа тавсгсан, барааны лицензүүдийг нэмж авсан, хөлдөөгч гэж юу гэдгийг үзлээ. Гой гой шин зүйлүүдийг бид нар өнөөдөр ямар ч гэсэн олж нээлээ. Тэгээд баахан өрөнд орцсон байгаа. Энэ өрөнд орцсон асуудлыгаа би бичлэггүй үедээ цэгцэлчээд дараагийн эпизод дээр хэлүүлээ. Маш гоё дахиад дэлгүүрөө томсгох, дахиад лиценз авах гоё шин юмнуудаа үзэхээр ингээд өндөрлүүлээ. Тэгэхгүй бол та нарт нэг тийм мөнгө олоод арай гэж өрнөөсөө гараал те нөөц мөцөө буцаа. Тийм өөртөртэй мүзүүлмээргүй байна. Та нар манд бүгдээрээ лайк дараарай, subscribe хиймжээ үзчихсэн хүмүүс байхаа бол subscribe хийгээрэй. Бүгдээрээ дараа чимчлэгээр уулзлаа. Түр баяртай.